За тийм. Би нөгөө ямар мундаг дизайнер энэ гэдэг юм ярихгүй би одоо ямар муу дизайнер байсан бэ? Стил одоо муу хэмдэл байгаа, сайн болох гэж хичээгээл явж байгаа тухайга ярих байгаа. Тэгээд бас нөгөө эндээс менежер болон захирлууд одоо сууж байгаа бол яг хуу дизайнеруудтай ямар одоо яаж харьцах ёстой юм, ямар орчин процессуудтай байх ёстой юм гэдэг талаар ойлголтууд авахыг хичээгээрэй. Шинэ дизайнерууд бол ялангуяа илүү инспирац авч миний альбан дээр төрүүлээд тавьчихлаа хичээгээрэй. За тийм байна. За дараагийнх нь за би ямар байсан тухайгаар ярьж байгаа шүү дээ. Чадахгүй ажиллаа чадна гэж аваад амар их алддаг гэсэн. Тэгээ нөгөө захиалагч авуулъя. Тэгээд нөгөө шүн их хвчлэн суудаг гэдэг дизайнерд би девелопер бүгдэлтэй би бас адилхан өдөрж шүнж суудаг байсан. Тэгэл хугацаанд төхөөл нухаал гэдэг. Заримдаа нэг фаны юм гэхээр захиалагч нь ингээд болчлоо наа чи болчих авъя гэсэн чинь болоогүй байна. Гэхдээ өөрөөсөө тийгээд гэсэн. Тэгээд өөрийнхөө шаардлагад хүрэхгүй амар хэцүү гэсэн. За энэ хугацаа хоцроод захиалагч уцтахад би яд өгөхөр. За дараах нэг цаг гарч ирнэ үү? Буцаа. За энэ нэг зураг гарч ирсэн та хайж байгаа. Бэдвэ уншиж байгаа. Wi-Fi харж байгаа. За энэ захиалагч уцтахад яд өгөхөр нэг юу ачдаг гэсэн. Толгоогоо ингээд элсэнд буулаад гэх юм уу хийчихдэг гэсэн. Путин heaven is sand боёо одоо нэг юу яд юм л та нөгөө тэр их жоохон отлоо биш юм тийм. Үгдүүлээ нэг юм хурдангуудыг том шууж ийлээ. Хасааруу биш. Тэмээ яривал тэмээ яривал нэг аюул ойртохоор яа тийм ихлээр газар ингээд ухан гутал толгоогоо хийгээд тэгээд ингээд аюулгүй болсон юм шиг хэлж бод юм л та. Би ерөөхдөө яг тэгтгээсэн бас ингээд уцтангууд эсвэл би ингээд ажиллаа ингээд болоог байгаа штэ ингээд ажил нь бас яагаад идэг гэж бүр ингээд захиалагчтайгаа ерөөсөй харилцаж чадахгүй тэр ч одоо яаж юу гэж хэлнэ би бүтээрээ очиж болохгүй амар тоо нэг хүлээлттэй зүйл байсан. Тэгээд ингээд тийм байдаг гэсэн. За дараагийнх нь энэ бүтрээ зөвхөн гой харагдахад гол учир ингээд ойлгоцсон гэсэн. Тийм. Миний боддог юм ерөөсөө л одоо гоё харагддаг. Одоо тэр өнгөн болж гинөө, зохиомж нь болж гинөө. За тэгээд контраст мастers тэр нь болж гинөө. Ерөнхийдөө эвтэйхэн байна уугүй юу? Эсвэл хэм маяг болох байна уу? Тренд нь юу байна гэх. Эсвэл тэр нэг захиалагч маань яг ямар муудтай юу илүү тэр захиалагч маань тарахдах юм бол гэх ийм юм бодоод хийдэг гэсэн. За дараагаар. За туршлага захиалагч хажуудаас авсан сүултээ нэг захиалагч хажууд ирэл нөгөө маус хабараас очно баг. За одоо дэше жон дошо. За болж энийг жоохон тодруулах гэдэг шиг. Би бараг series шиг ажилладаг юм аа. Яа тэр чинь зүгээр нэг Photoshop эсвэл багаж мэддэг болохоор л одоо өдөртөгдөд байгаа юм аа яаж чинь тий. За тэгдэг гэсэн. За тэгвэл захиалагчтай ажиллаа зүгээр харуулахаас тайлбар байхгүй. Тэгээд за ямараас үзье гэдэг юм чинь. За энэ за тэнгуут зүгээр захиалагч царайлан хандна. Хүмүүсийн зангиж чинь нөө эсвэл хэрэг байна яаж юм гэхдээ тэрийг нь хараад за тэнгуут нөгөө захиалагч за ингээд би нэг хоёр үйлдэл байгаа гэхдээ ямар чинь сонгож чадахгүй одоо яг яаж сонгох мэдэхгүй байгаа шүү дээ. Эсвэл нөгөө менежер нь ингээд яг яаж сонгох вэ? Би бас тайлбарлаж мэдэхгүй ийм нэг хоёр үйлдэл хийсэн. Энэ арай жоохон хар, энэ арай жоохон цайвар. Их болоо. Тийм гэдгийгсэн. За тэнгуут дараа нь бас нэг юм болоо. Лаг дизайнеруудыг амар харнаа. Бүтээлүүдийг харнаа. Монгол гадаад руу харнаа. Тэгээд өөрийнхөө хийсэн юмыг харнаа. Тэнгуут чинь за би болоо. Ерөөсөө болоо гэдэг. Өөртөө ямар ч тийм портфолио өсөж чаддаггүй. За манай нэг алдарт дизайнеруудын баригад гэх амар мундаг группүүд идэв. Тийш ерөөсөө юу ч бослож чадахгүй. За тэгээд нөгөө юунд rebel behance дээр юм а тавьж нэг файлууд л байгаа. Тэгээд энэ дээр тавьж чаддаггүй. Амар юм шүүмжүүлж авч чадахгүй. Эсвэл юм айцтай. Тэгээд би групп дээр бол ингээ юу постлох юм бол шууд амар шүүмжүүд ингээ ирж байгаа харж байгаа болохоор шууд ингээ за тийм. Тэгээд одоо хүртэл би портфолио ер нь та зөвхөн гэж нэг хөрнөх сэртэй тайлан дээр гардаг. Яг юу ит ингээ хараад ивэл олдохгүй байхгүй. Ягаад тэгэхээр сүүлдээ портфолионы хэрэггүй болол гэсэн байна. За тэр чих. За тэгээд хийсэн ажил дээр
нөгөө шүүмж ирэнгүүт нь амар одоо готрно. Тэгээ манай ажилчин угсаа ингэ нүдэнд ил шүү дээ ерөөсөө. Би девелоперууд болохоор амар хатаахад ит. Тэдний ажлууд нь ингээд код хийгээд алдатай ажиллаж ийн нөө яаж нийж юм ерөөсөө их тайлбарлахгүй ингээд ажиллаж ингээд девелопероос асуух юм болоо явж ийн да. Тэгээд яг гой болж байгаа биш болж байгаа юм хэцүү. Хэр удаа хөнгөж байгаа өөр мод. Тэгвэл тэр юм хэлэхгүй шүү дээ. Дизайнер болохоор ч ингээд жоохон юм гут чинь зүгээр л хийж хамаагүй ирээл. За наас чинь жоон тийм юм уу муухай юм гэл. Ямар ч туршлагатай туршлахгүй ямар ч үйл зүгээр шууд янз бүрээр хэлнэ тэ. Тэнгуут чинь ингээд хүмүүст нэр янз бүрийн эмошн гарч ирнэ тэгээ зүйлтэй бүр өөртөө гоцрон тэгээд ингээд сүултээ магтаал гордод тийм л сүултээ. Яа жоохон хачаасан. Яа гэх ингээд сүултээ бүр юм амар даан болж үе байгаа. За дараах. Тийм энэ танил санагч юм. Танил санагч юм гараад та. Тэгээд энэ зүгээр яг UX UI гэхээс чи бүхэл дизайнер видео тулгардаг баг. Ажил дээр бусад хүмүүс бусад янз бүрийн мэргэжил хүмүүс ч гэсэн тулгардаг гэж магадгүй юм. За дараах. Тэгээ болоогүй. Яг гэхээр би өшөө их чаленжуудыг одоо үсгээд явсан. За тэр нь юу юусэн гэхээр компани байгуулаад 12 онд л та 12 онд би сургуулаад төгссөн байхгүй. Хүрээдийн сургуулийн мультимедиа төгссөн. Тэгээд 12 онд компани байгуулсан. Югсүүгээр сургууль төгсөн бодлоо. Тэр чинь одоо 7 сард нь шууд компани болсон юм байна. Тэгээд офис төрүүлсэн. Юу ч болоогүй гэж офис төрүүлсэн. Тэрээс мөнгө яваадаг. Офис төрүүлсэн гол баг захиалагч өөрөө ирэх гэдэг юм уу яах вэ? Тэгээд сууд хүн компани болсон юм чи одоо хүн ажил авна. Хүн амтаа ажилд аваад аваа. Цалин мэлэнгийн амар өндөрөөр тохирол. Тэгээд тэгсэн цалингаа хоцроо байна. Тэгээд сүүлдээ 2 хүүхэдтэй болж байгаа. Тэгээд сүүлдээ биш ээ. Тэр ерөөс 12 онд манай анхны хүүхэд 14 онд гурав хүүхэд гарсан гэдэг. Тэгээд байраараа авсныг тоглоцсон. Тэр бол бүр тусдаа төгөлтэй зүгээр л ингээд өглөөлж үлдээсэн байрыг би зүгээр гэмблийн хийж юм шиг алдсан. Ингээд. За. Тэгээд энэ хизээ ихээр за дараагийнх нь 12 оноос 16 оны хоорондгүй. Тэгээд тэнгууд бүр ингээд бүр амар хэцүү гэдэг гэсэн. Тийм. За тэгээд дараа нь болохоор ер нь бол одоо хүртэл гэхдээ яг энэ янз бүрийн юм дуулаад нэгсний дараа юу сурсан бэ? Ямар дүнлэлтүүдтэй болсон юм бэ? Гэдэг дээр одоо гэдгийг илүү төлөвлөгөө ярих гэж байгаа мэдээж. За дараах нь. Тэгээд нэгээс сүүлээ та хэд маань аль болох миний жижигхэн гэсэн надаас одоо авах юм байвал аваад алдаан дээр нь дөрүүлээд ялангуяа дизайнерууд нь ингээд юу агаасаа над дээр дөрүүлж жоохон хугацаагаа юмнээсээ стрессээ юмнээсээ гэж бодоод ярьж байгаа шүү. За одоо тийм дүнлэлтүүд явна. Тэгэхээр за энэ нэг ядаж ажилтг дизайн. Түрүү нөгөө энэ үгийг ер нь ингээд би өөртөө аягүй суулгасан. Одоо дизайны хамгийн суур юм requirement юу юм гэхээр дизайн чи ажилтг байх хэрэгтэй гэж байна. Ям дизайнерын нэг зорилго биелүүлэх гээд хийгддэг, асуудлыг шийдэх гээд хийгддэг. Тэгэнгүүт тэр чинь хичнээн гой харагдуулаад нэмэргүй. Ажиллахгүй бол ер нь яагаад ч нэмэргүй гэсэн. Ажиллана гэдэг нь юу гэсэн үг жишээ авъя л да. За брошюр брошюрын дизайн гэдэг зорилго нь юу юм гэсэн чинь хүн тэнд анхаарлын татагтаад тэр брошюрыг аваад тэгээд уншаад магадгүй зарлах хэрэгтэй. Тэ? Эсвэл нэг тэр веб линкээр нь орох хэрэгтэй ч юм уу нэг юм зорилго байгаа да. Тэрийг биелүүлэхгүй бол хичнээн гоё брошюр хийгээд sorry гэсэн. Тэгээд биелэхгүй гэсэн. Тэ? Тэгэхээр ажиллахгүй байх гэсэн. Тэгэхээр чиний дизайн чинь баг тийм хэмэл бодлоо дизайн гэсэн. Энэ бол ажилтг дизайн яаж хийх вэ? Дараагийн өөр юм болно. Дараагийн үг нь болохоор захиалагч эсвэл дарагдаа таалагдах тийм одоо дизайн битгий зөвхөн хэрэглэгч буюу тэр зорилтод хэрэглэгч сегменттэй зориулсан дизайн. Нөгөө брошюр чинь хэн зориулж байгаа гингууч нь нөгөө дарагдаа үзүүлэл байн улаан ногоо гэл асуугаад менежертэй яаж яах нөгөө захирал менежер аль наа ч болохгүй миний дуртай онгой тэр эсвэл наа чи жоохон тийм харагдаад эсвэл ингээл хэдэг. Тийм учраас эцсийн дүндээ тэр тухайн бизнес бүр яах гэж бошуур хийж байгаа гэхэр чинь нөгөө орлогоо нэмэгдэж байна. Нөгөө нэг юм зорилго байна шүү дээ. Хүний утсыг агуулах гад залгуулах гад байгаа шүү дээ.
тэр зорилгын биелүүлж байгаа мó гэдгийг чеклэхгүй зүгээр л гоё харагдуулах. За тэгдэг юм асуудал дээр юм аа. Тэгээд эндээс дүгнээд би ерөөс нэг юм өөрөө хараад бодсон гэдэг ийм нэг юм хуралчин байна. Одоо харагдах байдал хэрэглэгч тэгээд бизнес гэх. Level 1, 2, 3 гэдэг болохоор одоо юу вэ? За дараагийн слайд. Дизайнерын төвшин байна. Дизайнер ер нь бол анх эхлэхдээ угаасаа тэр харагдах байдлыг л гоё болгож ядаж чаддаг байх хэрэгтэй юм байна л да. Хамгийн level 1 нь шүү. Тэгэхээр сайн дизайнер болох дээр илүү доош тусдаа болж харж. Би дизайнерын төвшин ингээд одоо доошо суйлгаа авчихсан илүү гүнзгий боддог болох юм. За дараагийн. За тэгмүүд ийшээс дараалал нь болохоор энэ болохоор бодох дараалал. Дизайнерын захиалагч эсвэл менежерээс асуултын дараалал нь байна. Ямар бизнесийн хэвлэгч нь хий, яах гэж байгаа гэж асуух хэрэгтэй. Тэгээд дараа нь хайрт байдал бүр сүүлийн зүгээр үр дүн шүү дээ. Тэгмүүд мөн энэ үйлдэл за ер нь баг ойлгомжтой байна тийм. Тэгээд хайрт байдал гэдэг чинь тэр нөгөө өнгө зохицол, зохиомж, фонт, хэв маяг нь одоо яг өөр дүн. Хэрэглэгчдэр болохоор яг тэр түрүүний баахан хүмүүсийн яриад байгаа тэр user experience, ажиллагаа, functionality, empathy буюу хэрэглэгчийн одоо яг ойлгож битрэх тэр асуудлууд байгаа. Тэгээд бизнес гэмч нөгөө бизнес модель судалгаа гэх юмнууд байгаа. Тэднийг ингээд ойлгож яаж за дараагийн слайд. Энийг саний 3 зүйлийг дахиад өөрөөр төрүүлвэл энэ 3-ын огтлцол дээр л дүгнэлт төр бодол төр чинь үр дүн төр чинь сайн дизайн үүсдэг шүү гэж би бодсон. Ерөөсөө энэ 3-ын алийг ингээд одоо дутуу орчвол тэр дизайн чинь нэг өрөөлттэй дутуу болох гэдэг гэсэн үг шүү. Тэгэхээр яг энэ саний буцаадаа энэний level 1 2 3 гэдгээс хамаарат ер нь нөгөө нэг анхлан дизайнер юм уу, жуниор юм уу, сеньор юм уу, лид юм уу гэдэг чиг баг тодорхойлоод явж байгаа шүү. Тэгэхээр дизайнеруудын карьер чинь баг иймэрхүү одоо хаанаас эхэлж бодож юу асууж юм гэдгээс ч хамаарч байгаа гэсэн. Тэ? За тэгвэл би нэг үлдэж захиалагч бол үргэлж нэг юм менежерүүд бол үргэлж би нэг боршил хийх гэсэн юм аа, хийх гэсэн юм аа хэлэх. Тэнгуут манайхны нэг буруу яадаг юм. Дизайнеруудын буруу асуулт нь болохоор ямар брэнд бүгдтэй юм. Эсвэл ямар хэв маягаар хийх маяг байна. Контент нь бэлээ юм. Гэтэл энэ бол амар өнгөц жоон буруу асуулт гэсэн. Бүр асуулт нь та яах гэж боршуул хийж байгаа. Та ямар бизнес хийдیں۔ Тэ нөгөө бизнесээс эхэлж асуух юм шүү дээ. За эсвэл хэрэглэгчийн хий ямар хэдийнээс нь ямар байдгийг. Гэтэл энэ дараалал асууж иж сүүлд нь за би энэ бүгдийг чи үндэслэж одоо нэг ийм бүхнийг баахан бодож ирсэн нэг юм бүр дүн гаргалаа. Энэ ийм учиртай гэж тайлбарлах хамаагүй өөр болсон. За дараах. За бас нэг юм айгүй олон поинтууд ингэж хэлэх юм байна шүү дээ. Үйлчлэгээ үзүүлж байгаа гэдгийг үйл цадах хэрэгтэй. Дизайнерууд. За энэ дэр нөгөө нэг фрилансер эсвэл агентлагийг болвол яг илүү тохирч байгаа. Гэхдээ нэг байгууллага full time дизайнер хийж байгаа ч гэсэндээ энэ мэт байх юм бол илүү супер болно гэж хэлэх гэдэг. Өөрийгөө яг ийм дизайнер үйлчлэг үзүүлж байгаа гэж байнга сэтгэх хэрэгтэй. За яагаад тэгэхээр next энэ асуултыг өөрөөсөө асуух хэрэгтэй. Хэрвээ чи өөрийнхөө үйлчлэгээний тэр дизайныг гаргаж ирвэл яаж гоёор гаргах вэ? Тэг. Одоо менежер хинч байлаа гэсэн захиалагч гэж тооцоолоо. Тэр чи ямар процессор тэр үйлчлэгийг үзүүл хамгийн гоёор ингэ дуусгах болох бай. Энийг байнга бодож нөгөө нэг дизайнер биш үйлчлэгийг хөтөлж байгаа хэрэгтэй. Энийг мартаж болохгүй тэгэл нэг юу гэдэг эсрэгээр ингэ яг хүн тусалж байгаа эсвэл би зүгээр дизайнер гоё хийх хэрэгтэй гэдээ манайх ингээд хүн нөгөө нэг фотошопоо сайн эзэмших гэдэг энэ дээр л явах шиг. Тэгэхээр ингэж ийм үзгээс харж бодож өөртөөсөө асуугаад байнга энийг нөгөө нэг процессыг тортож явах нь амар чухал юм билээ. За дараах нь. Тэг, процесс чухал. За, процесс гэмүүд юу болдог вэхээр ийм юмнууд хөвчлээ ярьдаг тийм. Яг хөө ийм юм биш шүү. Ер нь бол процессууд энэ design thinking гэдэг бол ерөнхий одоо бүхэл төрлийн дизайн дээр ер нь тохирдог ерөнхий процесс байгаа. Empathize хийгээд захиалагч
болон зорилтгүй захиалагч биш шүү. Зорилтод хэрэглэж empathize хийж амарсан судалж ойлгох процесс. Тэгээд тэрнийх асуудлыг нь гаргаж ирэх define гэдэг процесс. Тэгээд дараа нь тэрэн дээр асуудал дээрээс тулгуурлаад ID буюу санаа гаргах, шийдэл гаргах процесс. Тэгээд дараа нь prototype буюу тэрнийхээ туршилтын загварыг гаргах процесс. За тэгэнгүүт л хамгийн сүүлд туршилтын загварыг тестлэх болж байна. За энэ ер нь бараг л би ингээл бүх төрлийн дизайн дээр төсөөлж үзэхээр бүгдэн дээр нь ажиллах гад ажиллаад амсан гэдэг. Одоо фэшн юм уу, интерьер юм уу, юу юм. Бүгдэн дээр нь ажилладаг. Тэгээд дижитал продукт дээр бас тийм ажилладаг. Тэгээд ерөөхдөө юм философи байгаа. Тэгээд Google дээр ч үзээ та deep судлах юм бол энэ 5 юм болгоно өөр гэсэн бүр маш их олон янзаар хийж үзсэн процесс гэдэг. Одоо өөр гэсэн янз бүрийн арга барилууд байдаг. Одоо design sprint болох design thinking-д суйрлаад арай жоохон наривчлж define хийж гаргаж ирсэн. Одоо яг нэг өдөр ингэ шүү, хоёр өдөр ингэ шүү гэдэг шиг юм нэрийн процесс аа. Энэ талаар та би жоохон бэлрэнгөө ярина. За next. За тэгээд процесс гэдэг юм бол манайхын саяных шиг ингээд дизайнаа яаж сайн гаргах тухай процесс бол ихэвчлэн дизайнерууд маань бодохгүй байдаг. Гэхдээ тэгээ бодоод тахлаар аюул их нэг юм янз бүрийн алтаанууд гардаг нөгөө нэг түүний миний ярьжсэн шиг захиалагч болон менежер багийнхантайгаа харилцаж ойлголцож чадахгүй. Захиралтайгаа ойлголцож чадахгүй. Захирлын дизайныг батлахгүй. Хэрэглэгчдэр очсон чинь ойлгохдохгүй гэл аюул бол асуудал байдаг. Хичнээн дизайныхаа процессыг ойлгоод ингээд хэлсэн. Тэгэхээр ингээд процессыг томоор харах юм бол нэг ийм юм байгаа шүү дээ. Аюул сайн ойлгох хэрэгтэй. Тэнгууд чи өөрөө үйлчлэл үзүүлж байгаа гэж тооцоолох юм бол ийм процессыг яаж сайн аль алхам дээр би алдаад байна. Алин дээр би ямар процессор яваад байна. Алин дээр би яг дутагдaltaй харилцаад байна гэдгийг ойлгож харах хэрэгтэй. За дараах нь. За энд нь тэр энэ харилцаа энэ дээр бол харилцаа амар чухал. Багаар ажиллах хэрэгтэй. Хүлээлтийн зэрэг ажиллах хэрэгтэй. Олон юм байна. За тэгээд энэ хооронд бол яг тэр дизайн процесс явж шүү дээ. Хэрэглэгч хөгдөв. Тэгээд энэс дахиад нөгөө бизнес юм шиг нөгөө эцэг хэрэглэгчээсээ байнга судалгаа аваад тийчээс дахиад шинэ таск үүснэ. Тэгээд захирал менежер тэр хүшээ яах вэ хөөе. Тэгээд дахиад тийш ирнэ. Би нэг ийм процесс томлох хэрэгтэй амар томоор байгаад байгаа. Тэгэхээр энэ том бүлгээр нь процесс авч үзэх хэрэгтэй. Тэг талаас хэлэх гэж юм чам. За тэгээд тийм бол бас нэг юм байна. Надаас нэг юм юу гэдэг гэсэн л да. Нэг юм асуудал гэсэн манай. За баг миний анхны захирал чинь юу байсан бэ? Манай одоо хин байхгүй байна. UBK-ийн Утган баяраар хүн болгон мэдүүлсэн баг. Хойд дижитал айс гэх компани байгуулсан. Тэгээд тэр чинь би оюутан байхдаа 2 дугаар курс байхдаа нэг тийм компани болсон. Би тийш нь орсон. Тэгээд хойд би Times сэтгүүлийн дизайн хийжсэн. Тэгсэн чинь Times сэтгүүлийн веб дизайн мэдээний сайт. Тэгээд хойд би дизайны одоо түүх мөл сайн мэдгүй Photoshop дээр хийх гэсэн чинь надад амар хэцүү санагдаад энэ дизайн дээр шууд дизайн хийгээд яагаад гэхээр энэ дизайн дээр нэг masterpiece тавих мөрөсөн. Тэгээд энэ дизайн дээр хийж мэгээ тийчсэн. Тэгээд бүр нухаалаад дизайн ингээл амар гоё их гэл нухаалыг л хийчихсэн чи. Манай тийм дотор болохоор яаж ихээр өөр юм гоё вебүүд үздэг. Амар гоё веб үздэг. Эцэстээ тийчсэн өчтөр нааш яас яарт энэ гоё. Истэ гоё. За тийм байна гоё байна яас. Энэ шоу яасч. Тэгвэл өөрөө надад бүр амар зөрчил өгдөг байхгүй юу вэ? Би ч энэ дизайнер хийх гээд ингээд аваад ирсэн байхад энийг нөхөр тэ зүгээр л наа нэг юм хоол гэж юм тэ ямар дормжлол амар тийм хүлээж авчихсан. Тэгээ одоо би юу гэж бодож ирэхээр дизайнер л өөбөж өмнөх нь дизайнер л зөвхөн зөв шийдэл гаргадаггүй шүү. Тэ багаар ажиллах хэрэгтэй шүү. Тэр менежер захирал ялангуяа нөгөө хэрэглэгчээ зөв empathize хийгээд хэрэглэгчээ мэдэрдэг мэдэрч байгаа тэр хүнд чинь хамгийн гоё шийдлүүд нь байдгийг шүү. Тэр шийдлийг нь чи харин сайн гаргаж аваад тэгээд нэг мөрөнд базаж чадчихвэл чи илүү одоо сайн харилцаатай гоё сайн дизайнерлууд өгнө гэсэн үг шүү. Тэгээд зөвхөн одоо би л амар гоё шийдэл гаргана гэх ингээл нухаалахгүйгээр хүмүүсийн шийдлүүдээс бас авч сураарай. Юу нэг өөр цаг нээлттэй одоо шинэ одоо санаадыг шууд тийм гэж болох юм те гэдэг амар нээлттэй багч амар чухал юм билээ шүү. За тийм дараах нь. За тэгээ хүлээлтийг менеж хийх. Энэ бол бас амар чухал хамгийн чухал юм байна. Анхнаасаа ямар одоо хүлээлтийг дарагдаа менежертэй захиралтай
хэрэглэгчтэй захиалагчтай үүсгэж байгаа гэж амар чухал. Тэгээ энийг л хүлээлтийг л менеж хийгээд сурчих юм бол ер нь бол ингээл ас жаргалын байдаг шиг ас жаргалын дундаа ер нь тийм хүлээлтийг зөв менеж хийгээл би ингэжтэй ийм хэмжээний дизайн хийжтэй. За тэгээ бүр хүлээлтийг дайлуулах байнга давуулж хэлнэ. Хүлээлтийг нь үргэлж давуулж дизайн хийж. За хүлээлтийг нь үргэлж давуулж нэг харилцаж байх хэрэгтэй байна лээ. Би бас хичээж яваа. За дараах нь. За энэ нэг бас амар үг байна. Ultimate inspiration is the deadline. Энэ үг гэсэн хэрэгцээ. Энэ үг л ерөөсөө бүгдэнд нэмэр хүнд тусч магадгүй гэхдээ амар өмнө юм билээ. Одоо угийн нөгөө нэг аль гарч ирсэн. Дийлэх нь барагдаа одоо ингээд за чин дизайны хизээ хэр хугацаанд хийх вэ очно хугацаа хэлнэ л дээ. 2-7 хоног. За тийм гот яг хийж эхэлж байгаа нь болохоор сүүлийн 2 өдөр гэж магадгүй шүү дээ. Ер нь тэгээд идэг тийм. Тэгмээд яаж юм яг тэр сүүлийн 2 өдөр хамгийн гой санаанд нь дүг гэж орж иж байна. Яагаад тэгэхээр дедлайн амар зарч ирсэн нэг өдөр гэх. Тэгмээд ч амар төвлөр тийм бусад бүх юм хаа тийм болж байх амар төвлөрөн гутал нэг. Ингээ хийх юм бол яг хөө дедлайн чи инспирэшн өгч байгаа. Гэхдээ ингэж толгой хийж байгаа амар соо буруу тийм. Тэгмээд нэгд тэгж дедлайнаар инспирац авт юм бол дедлайн олон болох хэрэгтэй. Дундуур. Тэг ажлын томоор нэг ажил гэж байна. Манай ер нь бол би намайг орж байгаа дизайнер маань ер нь бол менеж биш. Тэг менеж хийж чадахгүй хүмүүс их хвчлэн байдаг байх. Одоо ингээд мэдгүй. Бошорын дизайн бол бошорын дизайн. Дунд нь ямар одоо таск байгаа мэдгүй. Тэг одоо за app design гэх бол титэн пэйж тэгэл болоо. Тийм бол яг яаж таскаа гэж зөв хувааж яаж төлөвлөх юм гэдгийг сайн мэдтгүү. Тийм мэдхгүй байгаа бол тэр менежертэйгээ хамт нийлж байгаа хамт ингээд би чадахгүй байна гэж байгаа. Өөрөөсөө айгүй олон дедлайн байна. 2-7 хоног гэж дедлайн тавьсан бол дотор нь дахиад нэг өдрийн дедлайн тавих хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгээд нөгөө дедлайнаар би маргааш яг энэ хуудасны зөвхөн энийг хийчих ёстой шүү дээ гэдэг тэр дедлайн инспирац болгож ашиглаад ингээд авах нэг зүгээр шүү гэж хийш. Тэгээ манайхан бас ингэж ажиллагаа хийж байгаа шүү. Дедлайн өнөөдөр юу гэхлээ за ийм ингээд яг өглөө босдоо нөгөө дедлайнаа санаж байсан. Өглөө босдоо юу хийхээ санаж болсон. Тэр чинь амар чухал. За дараах нь гэсэн чинь за тэгээд дараачих нь одоо жоохон deep process. Энэ нөгөө миний нөгөө нэмсэн слайд явж байгаа шүү. Одоо бол нөгөө шинэ дизайнераар зөвлөж ирсэн чинь одоо илүү дизайн спринт гэдэг процесс яриад байдаг. Энэ яг юу юм бэ гэдгийг ойлголтыг бас хүмүүс сонсгоод айгүй хэрцэн багш байна яриач. Тэгээ ярьж байгаа. За дизайн спринт гэж юу юм бэ? Тэгэхээр за дараах нь. За аливаа бүтээгдэхүүн үйлчлэгээ болгоныг юм дөрвөн процессор дамжиж байгаа юм л да. Хамгийн эхлээд ямар нэг айдиа санаа гарна. Уусаа боломжтой. Гинтхэн би coin гаргая гэдэг. Эсвэл юу гэдэг те чат аптай болъё. Гинтхэн Монголын эмнэлгийн салбарыг өөрчлөе. Тиймэрхүү янз бүрийн санаа авч те. Тэгэн гутлаа дараа нөгөө багийнхныгаа хуралтантай ингээл хуралдаал хуралдангууд нэг асуудал үүсэж байна. Тэр таад яг аж бодороо төсөөлөөрэй. Хурал за brainstorm гэж болно тий. Тэгвэл brainstorm яг яаж хийх вэ гэж амар том асуудал. За ингэ ширээ тавиа бөөнөрөө суучлаа. Бүгд ID ярихад бэлэн байж байгаа. За тэгвэл захирлын зөвхөн ID яриад хүн ерөн зөв бүр энэ санааслагч тий. Бусдын ID-ийг бус одоо гоё бүгд гоё ID-тэй байгаа гэж яаж тэрийг гаргаж байгаа. За тэгвэл нэг асуудал нь за бүгдээрээ санаанууд байна хэлээрэй. Тэгвэл тэнд нэг бата санаагаа хэлнэ. Тэгний хооронд бусдын санаагаа бодох уу эсвэл батагийн санаа хэлж байгааг сонсох уу? Тэмүүт ийм зөрчил үүсэж байна. Батаг санаа хэлж байгааг сонсчвол тэр хооронд би өөрийнхөө санааг бодож амжихгүй. Эсвэл би өөрийнхөө санааг бодчихвол батагийн санааг ойлгохгүй. Дутуу ойлгоно. Тэ? За тэгэнгүүт чинь л ингээд ээлж дараалал ярьсаар байгаа. Би түн тэгж яриаггүй шүү дээ. Чи ингэж ойлгох чадсан би биш ээ. Тэр нь ийм байхгүй юу гэдэг ийм амар их юм uuсан. Тэгээд тэгэнгүүт зүйлтэй нэг
магадгүй за та хэд ингэж чад тэр хэсгийг хий, та хэд чад энийг хий. Та нар ингэж флоу мапаа гаргах, тэр нь wireframe гаргах. Тэгээд тэнгуү захирал яах вэ гэхээр ингэж сууч хүлээг хэвтэй хайг бол магадгүй за та үр дүнгээ авчир. Флоу мап би ингэж яриаггүй штэ. Бол одоо үгүй наад хоёроо байр сууч дээр. За инхээр нэг уламжлалт амар байд буруу удаан судалсан процесс болчих. Тэгээд яаж хийж байгаа гүйцэтгэх гэдэг орж ирсэн. Дизайн ямар ч юм гаргана. Тэ нухаж байгаа зүйлтэй захирал дизайнер хоёр дизайн дээр суугаад. Тэгээд дизайн нухас нэг юм гаргаа. Тэгээд хөгжүүлэгч гүйцэтгэх гэдэг чинь дизайн девелопмент байж явж байна шүү дээ. Тэгээд хөгжүүлэгч нь болохоор бас баахан нухас хийгээд тэгжсэн чинь тэр нэвтрүүлэлт рүү орох жоох ах үед юу болох вэ гэсэн чинь манай чат хэрэггүй байна. Манай юу хэрэгтэй вэ? Зүгээр одоо блог хэрэгтэй байна. Гид өөрчлөлт бол захирлын шийдвэр тас. Тэгэл мэдхгүй девелопер дахиад зоох, дизайнер дахиад зоох гэх янз бүр бүү. Тийм тэгээд нэвтрүүлэлтэн дээр маркетинг, сейлс яригдана. Ямар нэг юм одоо брендинг яригдана. Лого мого үед. За тэгээд суралцах процесс. Хэрэглэгчээр очиод үнэтэйг нь урдуул. За одоо юу вэ? Бид нар чинь яг төсөөснөр болсонгүй, чат хэрэггүйсэн биз дээ. Хэрэглэгч зүгээр тэрнийг хэлсэн бодноос болоод ялахгүй шүү дээ. За тэгэхээр бас дийлийнх нь энэ суралцах процессыг хийдэггүй. Тэгээд лончийг хайж. Тэгээд хэрэглэгч яасан бэ? Тэр нэг манай дээр нэг янз бүрийн компаниуд ирэл одоо байгаа гэдэг. Одоо угаасаа гарсан байгаа аппликейшн веб явж байгаа маа. Тэгээд тэрнийг сайжруулах гэсэн. Яагаад сайжруулах гэж асуудал нь яг юу байгаа? Хэд хэрэглэгч байгаа? Хэд хэрэглэгч хаана ямар асуудал байгааг асуух хэрэгтэй. Тэгээд мэдгүй. Learning хийгээд менторинг хийгээд хэрэглэгчээс байгаа маа гэхэл байхгүй. User test яасан юм шиг аваагүй. Тэгээд ямар нэг юм болохгүй хаана юу болохгүй мэдгүй. Тийм процесс. Тэнгуут нь за тэгвэл бүршинээр хэлэх үү эсвэл тэр хэсгийг тааж агаад сайжруулах уу гэдэг нь орчихсон. За яг энэ асуудал шүү дээ. Юу Google Ventures гэдэг юм accelerator програм байдаг юм байна л да. Тэн дээр яг энэ асуудал тулгараад тэн дээр нөгөө нэг гаргаж байгаа стартапууд дийлэх фейл хийсэн. Одоо 80% фейл. За тэгсэн чинь Google Ventures дээр 2016 онд Jake Knapp гэдэг дизайн партнер хүн түүний ярьсан design thinking гэдэг ерөнхий философи дээр суйрлаад маш олон энэ саний хурал гэдэг нэг яаж илүү efficient гоё зөв workshop болох вэ гэдгийг процессжуулаад 100 гаруй удаа туршаад тэгээд дараагаас design sprint гэдэг ном гаргасан байхгүй юм ганц. За тэгээ манай хин сая ихтгэл дээрсэн төмрөө манай Эрка битэд тухайд 16 BMOS гэдэг нэг дизайн агентлаг байгуулсан. За тэр бол бас нэг өөрсдөө. Тэгээд тэн дээр бид нар энийг битгүүрээ олж нэгээд хөшөөж чи бидний асуудлыг хийж чам шүү. Ер нь яг зөв процесс юм шүү хийх үзье гэдэг анхудаа гэж хийж үзээ туршаад явж исэн. Тэгээд анхудаа бол буруу хийж үзсэн юм зүйтэй байгаа, алдаж унсан юм зүйтэй байгаа. За тэгээд энэ sprint гэдэг нь яг яаж юм гэхээр за дараагаас нөгөө нэг түүний процессыг чинь зөвхөн idea гэдэг stage дээр байхад нь шууд зурцъя гэд яг энэ дээр имлүү бүсгэж байгаа. Энийг ерөөсөө 5 хоногт хийя гэдэг idea. Аль хэзээ хасаажлаа энэ юм тактик sprint явуулсан. 5 хоног дахиад 5 хоног гэж. Тэгээд антил нэг яг манай концепт загвар яг ийм байхад болох юм байна хэрэглэгч яг ядаж ажилт юм байна. Ийм байвал ядаж ажиллах юм байна гэдгийг хариулт авах юм гэсэн үг байхгүй. Тэгэн готлоо за одоо манай өнгө брэнд яг уу тэр сүүдэр мөдөр зохиомж нь яг уу гэдэг чинь тийм юм таарч байгаа. Амар их юм сурч байгаа. Тэгж байгаа нэвтрүүлээд юм уу фейлтэй өвдөн гэдэг багсаад амар болоо таваараа болсон гэлүүдээ тэр хацаал болчихсон юм. За таашаа. За тэгээд нөгөө 5 өдөр болохоор энэ 5 өдөр өгдөг. Map, sketch, design, prototype, user test гэдэг энэ ямар. Тэгэхээр би өнөөдөр энэ master class шиг юм deep юм байна. Нэг бүртний ярихгүй. Тэгээд хэрэглэгчийнхаа journey-г эхэлж гаргана. Ер нь ханаас хаашаа ирэх. Яг бид нар юуг тест гэдэг гэдгийг тодорхойлж байгаа. За тэр тодорхойлсон асуудал дээр нөхөд sketch гаргана. Түүний ярьсан чинь нөгөө нэг зөвхөн дизайнер л санаа гаргахгүй бүгд багаар ажиллана. Тэгээд хэрэглэгчийн хамгийн ойлгож байгаа хүмүүс болон бусад хүмүүсийн бүгдийг баг болгож чад 3-7 хоногийн бүрэлдэхүүнтэй тийм баг болдог шүү. Тэгээд багаар ажиллаад бүгд санаа гаргана. Санаа гарган гутаа ингээ бүгдийн дээр гэж үржөөд шийднэ. Бүгд нь захирлаа оруулж ирэн гутаа. За захирлаа ингээд ийм юм шийдлээ хүрсэн байна. Тасан бай захирлаараа супер vote авахуулаад final юм юм дизайнераа хар зургуудаас сонгуулаад тэрийг бүр storyboard болгож ингэж зураглаад тэгээд иймэрхүү гэж шатаралтай иймэрхүү зураглалтай болох юм гэдэг юм аа.
За тэгээд прототип дээр болохоор туршилт болох загварлах, туршилтын загварлах чинь mobile prototype, web prototype, VR prototype, interior prototype байна. Юу ч хийж болно шүү дээ. За тэгэл user testing дээр 5 хэрэглэгчээр нэг өдөр тест хийж 5 хэрэглэгчээр user testing хийж гоод нөгөө прототип чинь нийт асуудлуудад яах нь 85% илүү амжилтж байгаа гэж байна. Төвөр одоо асуудалгаа 5 өөр юм сегментийг гэсэн гоо тестэлж байна. За нэг тэгээд 2 удаа дахиад ингээд 2 дахь явчихгоо нийт 10 хэрэглэгчээр user test хийж байна. Тэнгуут ерөөхдөө нэлийн тодорхой айгүй хэм сураал ойлгоо авчин. За энэ дээр нэг гоё жишээ гэдэг ярих байх сонж болж байгаа юм болов. За тэгээд next. За тэгээд бичлэн гэдэг workshop хийхээр иймэрхүү болдог. Сайхан бүгдээрээ суцгааж яагаад энд одоо idea бүгд ингээд idea-га зурж байгаа хайж байгаа байдал. Тэгээд нөгөө idea-нуудыгаа сонгоод storyboard болгоод vote өгөөд тавьсан байдал. Тэгээд ийм ашигладаг prototype хийж байгаа. User testing авч байгаа. One-on-one interview авч байгаа. Ингээд user testing авч байгаа хооронд нь нөгөө багийнхан live үзэнгээ тэмдэглэж байгаа тийм. Энэ sign up page-ийн энэ sign in гэдэг тавчийг ойлгохгүй байх гэдэг ч юм уу. Тэр байдлаа бүгдийг тэмдэглэж байгаа. Тэгээд дараа нь дахиад юунаас ажиллах явуулчих гэсэн. За тэгээд next. Эсвэл бид нар нөгөө sprint чи remote болсон, remote-ээр хийж болж байгаа. 5 орноос зэрэг холбоотой гутлаа шууд design sprint workshop хийж ингээд явуулсан. Угаасаа одоо технологи хөгжингууд ерөөсөө орон зай хязгаар байхгүй. Дэлхийн англи хэлтэй л бол тэгээд өөр орны хүмүүстэй зэрэг холбоотой workshop хийгээд ингээд явж болж байгаа. Miro эсвэл Figjam ашиглаад ингээд прототип бүгдийг хийгээл user test хийж. За next. За тэгээд энэ болохоор дараагийн өөрсдөө sprint юу гэх юм бэ? Би ч замбраг болгосон байж магадгүй шүү. Тэгээд catch up хийх гэж чигээрээ. За энэ дээр нөгөө нэг бас нэг төрлийн дизайнеруудад өгөх зөвлөгөө нэг хэсэг явж байгаа. Чиний хийсэн дизайн бол чи биш ээ. Амар сайн хэрэгтэй. Энэ нөгөө уусаа сар чаддгүй юм хэлтэй би аяг олон дизайн асууж тэнгуут ингээ хийсэн бүтээлтэй амар хайртай учраас ингээд бүр атач болоод нэг болчихсон юм билээ. Тэнгуут чинь нөгөө дизайнер дэрж янз бүрийн критикүүд ирнэ. Тэнгуут чинь ингээд би намайг шүмжлээд тань ёо би гэж хүлээж аваад байдаг юм билээ. Тэр нь зөв хүнд тусан. Тэр айгу болохгүй зүйл. Тэгэхээр чиний хийсэн ажил чинь зөв чиний хийсэн ажил. Тэн дээр айлуулах зэрэг одоо янз бүр хөдөлгөөд мууг сайг нь үзээд туршаад тэрх нь амар чухал. Энийг гоё салгаж байх гэж хичээгээрэй гэж хэлж. За дараагийн. Тийм. За тэгвэл юу нэг яаж дан өсч хөгжиж явах юм тийм гэдэг дээр бас ийм чаленж байдаг. Янз бүрийн захиалгат ажлууд, эсвэл хүсэлтүүд янз бүрийн юм. Тэгээд би энэ дээрээс хэрэгэлцдэг байсан л та. Эхэндээ их алддаг байсан. Тэрнийхээ тухай тэгээд дүнэлтэн л зүгээр шууд хэлж байгаа шүү дээ. За чадахгүй одоо тийм чаленжинг дизайн тийм чи брендинг хийх үг гэдэг UX UI дизайнер дээр аваад эсвэл юу гэдэг эсвэл UX UI дизайнер дээр гинц мэдгүй experience хийх юм ороод ирдэг ч юм уу тийм mapping, street view UX хийх үү, VR experience хийх үү гэдэг ч юм уу тийм ингээд янз бүрийн юу ороод ирнэ. Тийм учраас yes гэх үү no гэх. За next. Тийм суралцж хөгжмөр байгаа бол ажиллах yes гэж яваад байсан юм. Yes гэх level чи аяг хөгж ерөөсөн. Ус руу өснө. Тэгэл мэдээж нэг юу гэхдээ захиалагчтай жоохон хэцүү юм. Тэгээд янз бүрийн хүсэлтэн дээр ихэлтэн зөрүүгээ менеж хийхгүй болов. За next. Тэнгууд энэ байгаа тийм yes гэж хэлж байгаа бол энийг заавал хэлсэн. Би нэг яг мартагдсан юм лээ. Алдаадсан юм энэ юм билээ. Юу гэж хэлэхлээр үнэхээр та надаа ингээд туршлагагүй юм хийх гэж байгаа шүү. Би шинэ коф шүү. Надад тийм хийж чадхаар юм шиг санагдаж байна. Гэтэ таны ажлыг алж магадгүй бас удааж магадгүй шүү гэж хэлэх юм билээ. Ерөөсөө шулуух. Тэгээд ийм ажил чинь амар хямдхан эсвэл үнгүй гэж болно гэсэн. За, next. За, урд чинь чухал ажил мангар их эсвэл тодорхой байх чинь аль болох нөөл гэж нөө. Чи тэг тусмаа уртаа байгаа ажиллаа л гэсэн. Уртаа дуусгах чадахгүй гэж битгий өөртөө ажил юм байдаг. Нөгөө хөө мөнгө төгрөг янз бүр хэлбэлээ алтур гэсэн ингээд баах ажил нэмэл хийх гэсэн юм. Тэгэх юм бол тэгэл sorry л бол шүү. Ер нь бол ажлаа халаал аль ч ажил чинь портфолио болохгүй. Тэгэхээр нөө гэж хэлэх хэрэгтэй тийм үгсээ. За дараагийнх нь болохоор нэг юм буруу ойлголт. Ихэнх тохиолдолд байдаг буруу ойлголт. Одоо тэгтээ хайг болсон юм дээ. Багаж түүл эзэмшүүл сайн дизайнер гэж бодсон хүмүүс маш их байдаг юм лээ. Одоо би дизайнер болох гэсэн Photoshop мэдэх гэсэн.
дизайнер болох гэсэн фиг масрах юм уу. Тэ. Тэнгууд дараагийн үг байна. Next. Багжаа сайн эзэмшсэн. Амар сайн эзэмшсэн. Бүр толтлон эзэмшсэн. Багж бол зүгээр л ингийн багжийг хурдан сурдаг скиллтэй байх хэрэгтэй болохоос нэг баг дээр гацах хэрэггүй. Багжаа байнга ингээд шин тутам ямар төвөл багж гарч ирээ. Дэлхий хаашаа явж юм. Юуг нь юун дээр хийвэл сайн байдгийг. Тэ? Нэг багжийг сурахад ерөөс амар хурцтай сурч чаддаг байх хэрэгтэй. Тийм бодлоо багжаа сайн эзэмшиж байж байгаа. Үнэхээр багжаа сайн эзэмшчихэд тэгээд суур UX-эл илүү UX-ийн мэдлэгээ илүү тэлхийд байх хэрэгтэй. Тэрийг амар сайн ухаад байх хэрэгтэй. Яг тэгэхээр бүх дизайн дээр суур нь ижил байхгүй. Нөгөө асуудлыг шийдэх, ядаж ажилтг дизайн хийх гэдэг концепцээр бол минийхээ за дарах юм. Энийг нэрээ хүн ойлгохгүй бол sorry. Тийм. Англи хэлгүй бол нэрээ зүгээр sorry шүү. Одоо дизайнеруудын угаасаа л бүр толцсон байх нь амар ойлгож байгаа. Би зүгээр дахиж татаж хэлмээр сайн тайлж байгаа шүү. За next. За тэг зөв таталтай бай. Одоо татал гэдэг нь ойлгомжтой л нэг татлууд та тэг үлэг ингээд айгүй тийм клишэ үлэг болж сонсогддог болсон л да тийм өглөө эрт босох зөв хооллох хөдөлгөөн хийх энэ гэдэг нь. Гэтэ яг үүндээ нэг нөгөө яг дизайнерд маань айгүй ингээд хэцүү би ч өөрөө хэцүүтэй хэцүү хичээж байгаа хүзээ суух. Яг байнгын суугаа ажилтай тийм маш кофе, кола юу гэдэг юм буруу хоолж байгаа. Гинтхэн орой хийдэг ч юм уу тийм. Тэгээ бүү юм бол тэгээд их суугаад тахлаар нуруу нуучтай болно. Түр манай даймаа яасан би баг бодтоор өссөн нурууч. За тэгээд даймаа нэрээ харсан. Юу залаад гэсэн тийм. За тэгээд эрт босох зөв хоол босох гэх тийм энэ амар чухал угаасаа чухал. Тэгээд өөрөлд бид нар юу хэлдэг тахлаар өөрийн гэсэн яг би ингээ ажлаа хийвэл ингэж гоё хийндээ ингэж авч өгөндөө гэдэг тийм өөрийн гэсэн зургалтай болоод яг тэгж хийх хэрэгтэй. Тэгэхгүй ингээл бусад ингээл Монголын дизайнерууд найзыг хажуудах найзыг хараад за энэ ингэ тийм чинь би чи явах тэгэл ингээл хамт олонтоо уусаар тэгэл ингээл байх юм бол уусаар чи товоож гарч ирэхчгүй тороож үлдэхчгүй тэгэл нэг юм байдгийг нэг хүн дизайн өглөө боллоо орой боллоо гэдэг шиг тийм амьдралын нэг л юм бол нэг л мэдээ дизайн ч өөр амар өдөрт хамтгүй болно чи гинтхэн ингээд нөгөө нэг тогтоол ус шиг гацчихна мэдэн тэ тэр энержигээ өдөртөө зөв менежменттэй байх чинь нөгөө нэг тархиж ажиллах тархиа сайн ажиллуулж иж сэргийг байлгаж иж энержи сайтай байж иж тэр нөгөө комплексийг ойлгодог болно. Одоо комплекс бид нар чи үгүй нэг талаас ингээд баахан юу сегментийг ингээд холбосон платформ хийх шаардлага гарч байгаа. Ийж иймлэг өвчтөн ингээд холбох дизайн одоо манай чинь хийж дээ. Тэнгуүр чинь тэр чинь амар их тархины байж шаардна. Тэгээ чи шүн ажилтсан тэгээд өдөр босч байгаа бол тарих яг нэг өөрийнхөө 100% бүтээжтэй ашиглаж чадахгүй. Тэгэхээр гаргаж байгаа дизайн чинь чиний 100% гүйцэтгэлээр гарааг байгаа л гэсэн үг шүү дээ. За тийм урамтай хийдэг дадалтай болох хэрэгтэй. Энэ нөгөө амар бас л амар хөлөг сонсогдож байна. Гэхдээ энэ амар чухал гэдгийг одоо л бис үлүүд амар сайн мэдэрч байгаа. Нөгөө урамтай ингээд ажиллаа хийх ингээд нэг юм. Нөгөө нэг юун дээр гардаг та Soul гэдэг Google-ийн кинон дээр ингээд нэг ажлын амар урамтай юм бол нэг юм өөр орчинд ордог та зүүнд ороод нэг юм нисчээсээ таав яагаад та ингээд тэгдэг шүү дээ. Тэр чинь амар чухал. Тим юмыг үүсгэж чадах хэмжээнд ажилдаг болж иж өглөөгөө орч чаддаг болж иж ингээд гоё юм гардаг болт юм байл шүү гэж хэлсэн юм аа. За next. За тэгээ ер нь дуусах шаханд чинь тэг энэ саний юмуд бол зүгээр миний хэлсэн нөгөө 12 оноос хойш харт туршлага авах гэх явахаар хандаарай. Буруу зүрх янз бүр дээр доор ярьсан бол sorry. За дараах нь. За манайхан бааш манай өнөөдрийн арга хэмжээ бид бас пост хийж байгаа санаачлсан учраас тэр юм ашиглаад ингээ бага харуулж байгаа. Тийм. Өнөөдөр юм байна. Манайхаа одоо атаа нийлээд 12 гурлаа илүү болж байгаа. Тэгээд дахиад хүмүүс нэмж байгаа. Манай дээр дизайнер тасч байгаа гэвэл нээлттэй. Энд ер нь дизайнер хайрлах хүмүүсээс амар их байгаа тий. За. За өдөр маш их баярлалаа. Тэгээд навшаа ирсэн бол уушлаарай. За.